үе дээр би бас хэдэн асуулт асуугаад яг тодорхой хариулт аваагүй л дээ. Яг хилц хэсэг дээр. Сая бас улсын хурлын гишүүд засгийн газраас оруулж ирж байгаа энэ хуулийн төсөл дээр яг тодорхой юмнууд асуугаад ажлын хэсгээс ч бас хариу авсангүй л дээ. Тэр оюутлахад одоо жишээлбэл тусгайлан хууль гаргаж болд юм уу? Тэхин бол нөгөө доктортой айдлын гэрээгээр аль илүү нааштайг нь авч хэрэгжүүлнэ гэж байгаа үст дээ. Нэгдүгээрт. За энэ чухал хуулийн хилсүүлгийг их хийсэн гэж ярьж байгаа. Тэгвэл энэ гишүүдийн ярьж байгаа зүйлүүдээс харж яхад энэ гадаадын томоохон компаниудыг илүү одоо харж үтсэн ийм хуулийн төслийг манай дотоодын энэ хилсүүлэгт оролцсон оролцогчд дэмжицсэн юм шиг сонсогдоод байна. Арай тийм баймааргүй. Энэ яагаад ийм одоо ийм зөрүүтэй юм эргэдэж байгаа юм болов? Энэ бас эргэлзээ төрүүлээд байна л та. За улс төрийн хувьд ч гэсэн энэ чухал шийдвэр гаргах хэвээр энэ бол татварын хууль байгаа намын мөрийн хөтөлбөрүүд бас эргэдэж байна. Энийг одоо намын бүлгээрээ жишээлбэл оруулад бүх гишүүдэд илүү мэдээлэлтэй байж болох юм уу? Яг гэвэл гишүүд янз бүрийн мэдээллийн зөрүүтэй байгаад байна. Бас гурван хууль явж байгааг бас сайн одоо яриад тэ ийм юм учиртай юм аа гэж. Сая бол сангийн сайд зарим зүйлээс нь бол тайлбарлалаа. За дотоодын аж ахуй нэгжүүд дотроо бас ялгаатай байгаа юм харагдаад байгаа. Энийг бас тодруулж өгөөч. Одоо банк санхүүгийн байгууллагууд болохоор тэр гаднаас мөнгө татаж авчрах юм бол татварын багасгацсан мөртлөө аж ахуй нэгж байгууллага яагаад гаднаас хямдхан их үсрээр олж ирэхээр татвар төлөх ёстой юм бэ? Яагаад ингэ банкуд нь давуу талтай байгаад байгаа? Энэ эдийн засагт айл болохоор их одоо мөнгөний урсгал мөнгөний их үсрээр байж ээж эргэлтэн сайжраад явах учиртай байтал яагаад ингээд банкуда илүү авч үтсэн юм бэ? Жишээлбэл дотоодын компаниуд гаднаас санхүүжилт орж ирэхэд олж ирэхэд одоо 20% төлдөгөө гэж та хэлж ирсэн. А банкуд нь болохоор 10. Тэр нь одоо 5 болгоцсон юм уу гэж ойлгоод байна. А гадны компани Монголд үйл ажиллагаа явуулаад тэр ашгийнхаа маржинаас авсан татвар нь 20% байсныг 5 болгочих. Инхээр одоо бас жоохон тэнцвэргүй зүйл харагдаад байна л да. Энийг бас нэг тайлбарлаад өгөөч гэж хэлэх гээсэн. За, Монгол төрийн бодлого нь одоо энэ олон жил ярьж байгаа жижиг дунд үйлдвэрээ дэмжин, компаниудынхаа өсөж том болгохт нь дэмжин гэж яриад байгаа мөртлөө энэ одоо саяны ярьсан зүйлүүдийг харахаар ингээ насаараа л жижиг дунд байх хэвээр том болж болохгүй, том бөгөөд эсвэл үндэстэн дамжсан гадны компани илүү одоо их эдлтгэл имшигэл харагдаад байна шүү дээ. Энэ одоо ямар учиртай бодлого нь юм өөрчлөгдөд байгаа юм уу? Эн дээр бас хариулт авъя гэж бодож байна. Хөрлөөтер сайд хариулъя. За энэ бол үндэсний аж ахуйн нэгжүүдэд бол дэмжиж байгаа ийм хууль ямар ч агуулгаар нөөд үтсэн. Тэрэн би таавагдд хэлсэн 1.5 тэрбум төгрөгнөөс доошоо борлуулалттай бол 1%. За тэгээд хэлбэршүүлсэн тайлан гарган 1, 2, 3, 4 гэдэг ийм хэлбрээр. За 3 тэрбумын босхийг нь 6 тэрбум босх болгосон. За илэгдлийг 40-25 зэрэг гээд тэр татвар төлөх хугацааг нэмэгд 2 хугацааг одоо 2 өри татврын өрийг бол 2 сарын хүртэлх одоо хугацаагаар сонгодог гэсэн бол 2 хүртэлх жил гэх мэтэр үндэснийхээ аж ахуйн нэгжүүдийг хийж дэмжсэн байна. Яг энэ агуулгаараа манай хилцүүлэгт оролцсон үндэсний аж ахуйн нэгжүүд худалдаа аж үйлдвэрийн техникийн бол дэмжиж байгаа маа. За компани оруулж ирж байгаа мөнгөн дээрээс буцаа гарахт нь одоо яагаад тав болгож болоогүй юм бэ гэж. Уг нь бол бид нэр 5% болгоё гэж бодсон юм. Гэтэл яг одоо энэ оюу толгойтой холбоотой за 20% байсан нэг 5% болглоо гэдэг ийм асуудал бол үүсч эхэлнэ. Тийм учраас бид нэр ярилцж хагаад за энэ 20-ыг бол хэвээр нь үлдээгээд энэ дотроо яг аж ахуй нэгжийн хувьд бол 20-оор. Тэгэхээр компани оруулж ирж байгаа мөнгийг одоо буулгыг бол одоо би бол жишээлбэл тантаа бол зарим саналаар санал нэг байад. Гэтэл дахиад нэг оюу толгой гэдэг жишг рүү ороод дахиад тэр хэмжээгээрээ шүүгдээл одоо тэр компани дэмжсэн дэмжээгүй гэдэг ийм яриа явчих бол байсан юм аа. Тийм учраас тэр компани гэдгийг эргүүлээд засч өгсөн гэдгийг. Яг үнэндээ бол одоо би бас таа бүгдэд хэлмээр байна. Энэ том компаниуд ч болохоор хараа. Австрал, Англи, Солонгос, Хятад,
Герман, Хятад, Канад, Унгар, Франц зэрэг улсуудтай байгуулсан давхар татварын гэрээгээр ногдол ашиглахад 5% төлөөлөв өвчтэй. Томчууд. Яагадгүй л эднэр ч өөрсдөө нэг Монгол улстай байгуулсан давхар татварын гэрээнүүдээ айгүй сайн мэддэг, тэрг айгүй сайн ашиглаад яваддаг. Тэр хүмүүсүүд тэр 20% том аж ахуйн нэгжүүд бол үндсэндээ тэр 20% төлдгөө байхгүй ихэнх нь. А харин одоо тэр энэ тент нь очоо компани байгуулах боломжгүй, тэгсэн мөртлөө нэг хөрөнгө оруулалт хийгээ явж байгаа. За манай үндэсний аж ахуйн нэгжүүд ч гэсэн гаднаас нэг санхүүжилт аваад тэрүүгээ буцаагаад өгт нь үндсэндээ 20% л татвар авч байгаа. Ингээд бид нар нэг оюу толгойгээд нэг жишгтэй тэрүүн дээрээ бүх юм ингээд үндэслэж ярьсаар байгаад бусад аж ахуйн нэгжүүдээ одоо тийм хохирох өсөж дэвжих юм боломжийг нь бол хаах юм зүйлүүд бол бас ажиглагдаад байгаамаа гэж би хариулмаар байна. Үлдсэн асуултууд Ганбатар хариулж та. 8 дугаар микрофон. За, сот төлөг гишүүний асуулт нэмэлт тайлбар хийлээ. Энэ зарим оюутлын гэрээн дээр байгаа асуудлуудыг энэ дээр оруулаад ирсэн гэдэг байгаа юм яриад байгаа. Энэ дээр бол тийм байхгүй. Яг энэ хуулийн төслийн 8 дугаар зүйл дээр байгаа техникийн үйлчлэгээний орлого 8.2, 8.3 дээр байгаа удирдлагын үйлчлэгээний орлого 8.4 дээр байгаа зөвлөхийн үйлчлэгээний орлого гэдэг энэ заалтууд нь дандаа дээд чухын тайлбартай. Дээд чухын тайлбар аж ахуйн нэгжийн орлогын албан татвар дээр байгаа нэр томьёоны зөрүүтэй байдал үүсээд байгаа учраас бид нэр дээд чухын тайлбартай нийцүүлээд хуулийн дээр энэ асуудлыг тусгаад өгсөн. Түүнээс биш яг тэр оюутлогоо гэрээн дээр байгаа тэр удирдлагын үйлчлэгээ гэдэг иймийг задлаад оруулаад шинэ нэр томьёо үүсгээд оруулсан юм бол энэ дээр байхгүй байгаа. Дараа нь дахиад нэг юм байгаад байна. Ингэн нүг би гишүүдэг ойлгоосаа гэж авахсаж байгаа. Оюутлогын гэрээн дээр нэг ийм залт байгаад байгаа. Люксембург, Нидерландтай байгуулсан давхар татварын гэрээг мөрднө гэдээ оруулсан. Гэтэл Люксембург, Нидерландтай байгуулсан давхар татварын гэрээ хүчингөө болцсон. Өөрөөр хэл энэ их хурлын ороод энэ асуудлаас хамгийн нөгөө хувь хэмжээнд баг давхар татварын гэрээ цуцалцсан ийм асуудал байгаад байгаа. Гэтэл яг 20% суудлын татвар маань нөгөө Люксембург, Нидерландын гэрээн дээр хамгийн бага хэмжээтэй 0 гэсэн хувь хэмжээтэй байгаа. Тэгэхээр бид нар энийг 0 биш оюутлаа тааруулж биш өөрөөр хэлэх юм бол өөрөөр авч үтсэн гэдэг энд бол зориуд хэлээ. За. Сотодик шүү 1 минут. Би бас нэг юм асуусан, хариулт авсангүй энэ гишүүдийн асуугаад байгаа яг тодорхой зүйл дээр нь бас хариулт ирэхгүй байна л да. Тэгэхээр нөгөө асуултыг асуутсан болохоор дахиж асуумааргүй. Өмнө нь жишээлбэл Тэмүүлэн гишүүн хэд хэдэн одоо зүйл залтаар нь тодорхой асуухт нь яг хариулт би сонссонгүй ажил хэсгээс. За тэгээд нөгөө хилцүүлгийн талаар би асуусан шин. Үнэхээр ийм хилцүүлэг хийгдсэн юм байна бас 2 сараас хойш тийм ээ. Сая 5 сарын 20 эднэр өргөн барьсан юм байна. Тэр үлдэл хийгдсэн хилцүүлгийн явцад төрөний сангийн сайдын хилдэг энэ дотоодын компаниудад бас илүү нааштай юмнууд бол мэдээж яригдсан юм байна. А тэгвэл энэ гадны компаниудын энэ харж үтсэн зүйлүүд нь бас тэнд яригдсан нь. Тэнд одоо манай дотоодын аж ахуйн нэгж эсвэл бизнесмэнүүд аль энэ гадны компаниудыг эсвэл дотоодын аж ахуйн нэгж байгуул. За хөрлөөт. За энэ хилцүүлгийг бол нэлээд 2 сарын 23-наас эхлээд 3 сарын 26-ны хооронд 32 хоногийн хугацаанд улс орон даяар бол хилцүүлгийг хийсэн. Дээр нь сангийн аам, татварын ерхий газар дээр хоёр зэрэг хилцүүлгүүдийг хийжсэн. Том болон жижиг, за бас хажуудын төрийн бус байгууллагууд гээд бүгднтэй бид нэр гэрээ хилцүүлэг хийсэн. За гадаадын хөрөнгө оруулагч нар бол ирж бас хилцүүлэгт оролцсон. Оролцохдоо бид нэр тэр эцсийн эзэмшигч гэдэг асуудлыг нэлээд тодорхой олгож байгаа гэж. Энэ дээр жоохон ер нь их хатуу байна уу гэдэг ийм байр суурийг хэлсэн. Бид нэлээд одоо хугацаанд нэг бас ярилцсан. Гэхдээ тэр үн шилжүүлэх замаар Монгол улсад татвар төлөхгүй байхаар зүгтаадаг ийм нөхцлүүд бий байдаг учраас бид нар яг тэр олон улсын вебсайхад зарчмын дагуу бид нар эднэрээс татвар аван тодорхойлтоо яг тэгж оруулж ирж өгсөн байна. Өөрөөр хэлбэл тэр том компаниуд үн шилжүүлэх замаар татвараас зүгтаадаг зүйлийг тассан зогсоож байна. Амар зоо яг шүү асуултаа асууя.